2 цагийн хугацаанд л явхад 25 шахам ийм модны 38 70 31-ээр явцгаа. Одоо энэ бол одоо 38 70 SAA гэсэн дугаартай ийм машин явж байна даа. Тэрхүү хүндэт байцаагч нараа, одоо таны хаагуур яваад байдгийг одоо өдөртөө 30 30 машинаар ингээд зөөж байна шүү дээ. 2 цагийн дотор 30 машин өнгөрч шүү дээ. Нэг шив. Одоо тэгээд ийм машинууд ч ингээд энэ нөгөө модыг ч одоо тэр чигээр нь аччихсан юм шүү дээ. Энийг одоо харж чадахгүй бол Дархан заастай гэж нэрлээд байгаа тэр хонь нуга Бугантын наадлын мод бол ингээд дуусч байгаа юм байна оо. Зэрэгцээд бас нэг оператор орж ирж байна. Уул нь би Монгол телевизийн юм шиг байгаа. Үндэсний телевиз. Наад талынх нэг хувийн компани, хувийн телевиз юм шиг. Шинээр байгуулсан нэг телевиз хажуугаар ингээд зэрэгцээд ороод ирлээ. Тэр амар тий. Гадаадын хөрөнгө оруулалттай. Хувийн. Өөрөөсөө. Наавал Монголын телевиз биш юм шиг байна. Ноди дотор мамасита гэдэг газар ажилласан юм тийм. Баян тэрний нөгөө цасан дээр гарсан бүрнүүдийг Тийм. Чиний мудраа одоо хандгай, гахай, Хандгаа. Чон, хөрөөс, буга өчнөө амьтны мөр хандлаа шүү дээ. Тэр нохой зээхийн мөр байж магадгүйгээр доржгоо тэгээд л Нэг том тавхай. Тийм, нэг том.